Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 36-1-р зүйлийн 36-1-4 заасны дагуу сонгуулийн ерөнхий хороноос 2020 оны 3-р сарын 31-ний өдөр ирүүлсэн саналыг үндэслэн төрийн байгуулалтын байнгын хороо аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2020 оны ээлжид сонгуульд техник хэрэглэх тухай улсын хурлын тогтоолын төсөл боловсруулж 2020 оны 4-р сарын 14-ний өдрийн хуралдаанаараа дээрх тогтоолын төслийг хэлцээд дараах санал дүгнэлт улсын хурлын тогтоолын төслийг нэгдсэн хуралдаанд оруулж байна. Тогтоолын төслийг боловсруулахдаа сонгуулийн автоматжуулсан системийн тухай хуулийн 6-р зүйлийн 6-1 заасны дагуу улсын хурлаас ээжид сонгуулийн сонгогчдын бүртгэлийн үйл ажиллагаанд бүртгэлийн техник хэрэгслийг санал авах, тоолох, дүн гаргах үйл ажиллагаанд New Image Cast санал тоолох төхөөрөмжийг тус хэрэглэхийг зөвшөөрөхөөр тусгсан болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хэлцэх явцад улсын хурлын гишүүн Мие Гомбын инх холд ээлжид сонгуул техник хэрэгсэл хэрэглэх зохицуултыг улсын хурлын тогтоолоор бус харин сонгуулийн автоматжуулсан системийн тухай хууль шууд тусгатлаар санал хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийх үед улсын хурлын гишүүдээс салчмын зөрүүтэй санал гараагүйгээр тогтоолын төслийг анхны хэлэлцүүлгээр нь батлуулах гормийн саналыг улсын хурлын гишүүн Юндэй Жанцан миний бий гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмцээ. Аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2020 оны ээлжид сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2020 оны ээлжид сонгуульд техник хэрэгсэл хэрэглэх тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцсэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.